Хөдөө хөдөөд амьдарч байгаа мал малж амьдарч байгаа малчтын асуудал энэ дунд хөндөгдөж орж ирж байгаа учраас бас дэмжих юм одоо санаатай орж ирсэн. За тэгээд мэдээж эрдэмтэд яг одоо манай салбарын л хөдөө аж ахуйн салбарын тэр дундаа мал аж ахуй бэлчээртэй холбоотой л одоо хамгийн их мэдээлэлтэй хамгийн одоо сайн эрдэмтэн судлаачид цугларсан байна. Тэгэхээр энэ дунд бол бүх асуудлууд яригдж байгаа. Тэгэхээр яригдсан асуудлууд дээр зүгээр нэг тийм одоо онлын юм бол хэлэх юм алга сонсоод авлаа. Тэгээд харин энэ дээр нэг санаа оноо ганц хоёр зүйл хэлчихье гэж бодож. За хөдөө орон нутгад бол яг нэг үг хэлэхэд өнөөдөр бол мал аж ахуй сүрлэг илмэгт тулж ирж байна. Юу гэхээр өнөөдөр өнөөдрийн энэ жилийн тухайд л ихэд одоо зудтай одоо манай Монгол орны 80% цасан бүрхүүлтэй. За цаснаасаа саллаа гэхэд одоо хайллаа гэхэд доор идэх юм байхгүй. Бэлчээр гэдэг юм байхгүй болсон. За тэгээд малчид үнэхээр одоо туйлдж байгаа нэг ийм асуудал байна. Тэгэхээр бид хүн төр засгийн зүгээс энэ тийш одоо анхаарал хандуулахгүй бол сая бас эрдэмтэд хэлж шít 2030 35 он гэд энэ бол өнгөрцөө даваа явцсан. 30 35 оныг бол Монголын бэлчээр энэ байгаль дийлхээ бол өнгөрсөн. Тэгэхээр өнөөдөр бид нар бол энийг ярьж байгаа нь бол хэдий хоцорсон ч гэсэн цаг үе олсон асуудлаа гэж ингэж бодож байна. За юун дээр хилцүүлэг дээр уг нь одоо юу гэдгийг манай малчтын төлөөлөл бас нэг хідэн луугаар малчид байдаг шүү дээ. Бид нар оруулсан авчирсан бол биднээс илүү юм хэлэх байсан бах. Залуу малчтын төлөөлөлөө бас юм хэлэх байсан бах. За тэр яриад байгаа энэ өнөөдрийн гол шийдэл гарах гэдэг энэ түүхийн тогтолцоо гэдэг юм чинь муу хилүүлэн барин амьдралаа өрөм шатан барин хийж байгаа тэр чэнжүүдийн төлөөл гэдэг чинь энд байх байсан болоо тэгвэл бас илүү амьд хилцүүлэг байх байсан болоо гэж ингэж бодож байгаа. За гаргалгааны хөвдлөр бол нэг ганц нэг санал хэлчих. Ерөөсөө л эн чинь малчид бол тэнэг улсууд биш. Малчид бидний нэг бодоод шийдвэр гаргадаг юмэг өглөөний гараад хоноо туугаад гарахаасаа ихсүүлээд 10 дахин бодож чаддаг. Тийм учраас тэдний шийдвэр одоо алдаа мадаг багтай үг жинтэй байдаг гэж би боддог. Тэгэхээр энэ хүмүүс тэр хүмүүст хийж чадахгүй байгаа зүйлийг төр хийгээд өгчвөл энэ хүмүүс тэрэнд нь тааруулаад амьдрчих чадна. Тэрний үгээр малчтыг орлогжуулах асуудал. Тэр бэлтгэж нийлүүлээд байгаа тэр хөнгөн үйлдвэрийн түүхийд хүнсний үйлдвэрийн түүхийд одоо мэдүүдийн л бид нар мөнгөөр зарагддаг болгоод өгч боломжийн үнээр энэ асуудлыг шийдэж өгч хэлдэг. Тэгвэл илүү ийм олон одоо дид үтцгэнүү буцаад худалдаа хөлтгөлийн ангиуд байгуулах энэ бүх асуудал ч юм бол үлгэр штэ. Дархны арширны зогцлуур гэдэг нэг ганцхан зогцлуур бол барих гээд 10 жил болж байгаа ус юун тэр сум орон даяар худалдаа хөлтгөлийн анги байна. Энэ бол үлгэр гэж би бодож байна. Тэгэхээр зөвхөн тэр малын орлого борлуулах тал дээр нь бүтээгтүүгийн бүтээгтүүнд борлуулалтыг дэмжиж өгч. Малчин ямар ноосоо үүрээд ноолуураа шуудалаад ирээн Вьетнам, Иран, Махаа үүрээд явж чадахгүй шүү дээ. Энийг нь л хийгээд өгчөөсэй гэж ингэж боддог. Тэгэхээр энэ дээр юу хэлж байгаа нь гэхээр экспортын асуудал. Экспорт юунаас гацаад байгаа? Мал эмнэлгээс л болж, малын гоц халдвар төвчнөөс л болж байгаа шүү дээ. Энэ одоо юу дэлхийн ОАЙ-ийн нөгөө мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас чинь босоо тогтолцоогүй хоёр хүн улсын нэг гэж яагаад бид нар мал эмнэлгийн тогтолцоогоо босоо болгосон. За зөв байх гэж бодож байгаа. Яаран одоо дүгнэлт хийгээд яах вэ? Гэхдээ энэ дээр нэг асуудал байгаа нь энэ одоо бараг л сахивд хүртээ шалд ордог гэдэг шиг юм болсон шүү дээ. Гоц халдвар төвчний тоо яав? Энэ Монгол орны хідэн сум чүлхий гарав. Энэ мэдчмөр баларлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээрээ бол бид нар илүү төвлөрч онцгой анхаарах зүв баха. Одоо гараад байгаа бид нар манай эрдэмтэд махны өдрийнхэн ч хэлж байгаа шүү дээ. Гараад байгаа энэ өвчин чи ерөөсөө л тодорхой газруудаар орж ирээд тодорхой газараар дамжаад ингээл явчихж байгаа шүү дээ. Энэ дээр нь л хаалттай байд тэр газрын бүүфэрлээд тэр газрын хамгаалаад бусад улс орн даяараа бид нар энэ одоо 150 мянган малчин өрхө бүгдийг хянана гэхэд бол бүртгэлжүүлдэгт бол хэцүү. Тэгэхээр тэр орж ирээд байгаа газрын л бүүфэржүүлээд энэ улсаараа нэг эрүүл бус болчих. Одоо нэг жил орчим шүлхийн тайван байх шиг байна. Дахиад гарчихгүй бол тэгэхээр ийм асуудлыг нь би илүү одоо анхаарасаа. Ийм бодлогын асуудал дэр нь бол илүү анхаарад малаа эрүүл
Одоо тэр гоц алдарт өвчнөөс 50% болгоод өгчвөл манад экспортын боломж байгаа. Экспортын боломж нэмэгдээд ирвэл хүссэн үсэг үн худалдаачид бизнесменүүд энэ махыч аваачид зарчна. Түүхийдик аваачид зарчна. Тэгэхээр энэ дээр л нэлээд тийм одоо юу хийж өгсөө логистик тэр эрхцүү талаас нь улсын талаас малчит хийж чадахгүй байгаа юмыг хийж өгсөө. За энэ дээр яг уу энэ холбоог оруулж ирж энэ дээр гаргалгаа гаргах гэж байгаа. Би энийг бас нэлээ сайн уншиж үзээг байгаа учраас ингэж. Төсвийнхөө хуулиар тэр дархны арьс ширний зохицуулалт хийчээч. Тэр чинь цаана бүр одоо бидний нөгөө брэндгээд үнэтэй аваад идэг дэлхийн брэндүүдийн захиалгын цаана байж л өлш. Заарагийнхан тедэн сая ширхэг нхий авъя гэд байж л өлш. Тэгэхээр энэ асуудлаа хиймээр юм шиг санагдчиха. Худалдааны яам гэдгийг бид нар байхгүй болгож хайчаад гадаад харилцааны яамны нэг хилц суулгаад хэдэн жил болов мэдэхгүй. Худалдаа аж үйлдвэрийн танхимд өгчөж байгаа нь тэгээд тэнд орж байгаа улсууд нь бол ашигтай бизнесээ хөгөд энэ малын гаралтай түүхийд мах цахыг ингээ хайчаад ахш санагдаад байгаа. Эдийн засгийн хөгжлийн яам дээр худалдааны асуудал эрхэлсэн агентлагтай болсон гэсэн мэдэхгүй. Надад л мэдрэгдэхгүй. Тэгэхээр нэг иймэрхүү юмудаа хийгээд өгвөл ихний ээлжинд зөв юм болов энэ рүү одоо энэ малчин үрхийн холбооны эрх зүйн тухай хууль нь явуулах тал руу орж ирвэл би зөв юм болов гэж ингэж бодож байна. За бэлчээрийн асуудал бол за одоо ёстой гамшиг болсон. Скватер доромтод одоо бэлчээрэг болж байгаа. Нөгөө бидний хаяа багт бол буугаад хамар ногт бол идчихэдэг цаг бол өнгөрсөн. Тэгэхээр энэ дээр одоо бид нар зөрөгтэй нэг юм хийхгүй бол улс төрчид бид нар сонгогчдоосоо дахин сонгогдох баталгаагүй гэж айсаар байгаад энийг нэлээд хол явуулчлаа. Тэгэхээр энэ дээр бол одоо бид нар гаргалгаа энэ малчин үрхийн холбооны тухай хууль муулын дотор энийг хүндсэн зүв бахав. Гол ерөөсөө л асуудал чинь энд шүү дээ. Тэгээд энэ одоо бид нар чинь ингээд мал өсөөд ирэхийн хэрэгэр одоо яагаад өсөөд байгаа бол бүр тодорхой шүү дээ. 500 мал малж хагаад хэрэгцээгээ хангачаад гэдэг бол өгснээ ээж 1000 мал малж өөрсдийгөө эрүүл мэндээр хохирж ядарч унтлаа явахыг боддог малчин бол байхгүй. Тэгэхээр 500 та болгоод тэрийг нь болсруулаад үгүй борлуулалтанд нь дэмжиж өгөх 3 сард гарсан хургийг намар 10 сард нэг 150 мянган төгрөг болгоод өгчдөг логистикийг л хийчихэд энэ бэлчээр мэлчээ чи өөрсдөө сэргэн хүмүүс бас орлоготой болно гар бие амраа харна. Нэг иймэрхүү л асуудлуудыг бид нар бас ярхан зүб болоо. Тэгээд одоо бэлчээрээ дагаад одоо энэ таримлын ногоон тижэл гэж ярддаг одоо газар тариалан мал аж ахуйг хослуулж эрчимжүүлэх тал руугаа орохгүй бол бас л цаг оротож байгаа. Яагаад энэ эрчимдсэн үхрийн махны аж ахуйнууд төгчихгүй байгаа гэхээр хин зүгээр ингээд үнгүү дурангаар хариулж байгаа малаа авцраад зарсан мах мөнгө идүүлж байгаа зарсан мах хоёрын ялгаан дээр чинь ашиг нэг нь илүү ол мэдээж олно шүү дээ. Тэгэхээр тэрлүүгэл уралдаад байгаа энэ асуудлуудыг зохицуулчаасай. Тэгвэл бас маш олон асуудал зохицуулагданаа л гэж ингэж харж байна. Тэгэхээр энэ дэр малчин үрхийн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийг судлаад яг энэ гол концепцийн асуудлуудаа оруулаад ивсэн зүг баха гэж бодож байна. Судлаачдын үгэн дотор ерөөсөө энэ асуудлаа ингэж зэрэмдгэлж биш. Нэг хонд орсон чон шиг биш. Яг бүтэн байдлаар нь цогцоор нь л гэдэг үг зөндөө гарч шээ. Цогцоор нь л хэдүүлээ асуудал шийдэхгүй бол яг ийм нэг юм шийдчихдэг өнгөрөхгүй л байгаа хгүй. Тэгэхээр дэмжиж байгаа тэгээд яг одоо хилцүүлгийн шатанд нэмээ энэ асуудлыг цогцоор нь яриасай л гэж бодож санала хэлж явнаа.